Мөнхжаргалаа. Аа! Миний хүү гараа дэлгүүр ороод ир дээ. За ээжээ. Юу авах юм? Нэг кил төмс, нэг талхтай аваад ир. Өчигдрийн хариултаараа авчаарай за. Өчигдрийн хариултаараа авчаарай за. Аав. Да. Манай анги харин кино үзнэ гэнэ. Тэгээ та надад мөнгө хэвлээ өгөөч үү? Кино үзнэ гэнэ? Тий. Лавда дээр цонхны тавцангаас авахар түрийвчийг аваад ирээ. За, баярлалаа. Я. Кино үзнэ гэдэг бол. Тий. Яа, хэдэн төгрөг хэрэгтэй минь үү? Юу аав, нэг мөнгө хэрэггүй л дээ. Гэхдээ манай ангийнхан бас дуусаа хоол иднэ гэдгийгсэн. Хоол иднэ? Тий. За, маа миний хүү. Энийгээр сайхан зугаалж байгаад аав хүү аавдаа гоё хариултыг авчирна шүү. За юу миний хүү. Өө аав. Юу наа аягануудаа өгчөөч. Ээж харин намайг аягаа угаагаар гэсэн. Тэгээд наадах чинь угаавал дууслаа. За миний хүү суугаад амарч амарч аавны аягануудаа бүгдийг нь өөрөө угаачин. За юу. Э нэр юм уу? Суугаад амарч амарч маа. Мөрөнэ гээд. За та хэлсэн шүү. Баярлалаа. Хэсэг хугацааны дараа. Хүүшээ Мөнхжаргалаа. Би чамайг энэ аяга шанаа угаа гэсэн яасан юм? Өө ээж! Би аягаа угаасан штэ. Энэ аав өөрөө Оо чи яаж байгаа чи? Балай ааши чи ээжийнхээ үгэнд ороход яадаг чи? Аяга таваг угаа гэж чам зөндөө хэлээ өстэй ээж чи. Би хүртэл чамд аягаа угаа гэж хэлээ өстэй. Би чамд зөндөө аяга таваг угааг зааж өгөө өстэй. Яах гээд вэ? Өдөржингөө энэгээр хийцгүүрэл явуулсан. Чи гэдэг ноцолдож тоглоо аа? Эсвэл би энэ аяга тавгийг чи угаагаад өгөх юм уу? Аа? Зүгээр тайван гоё маринагаа идүүлчихгүй юм хүүчин. Мөнжгөнөө. Чи ягаадаа тэнгэрээс бууж ирсэн сахиусан тэнгэрийн амттан аваад өгөөч. Аа? Тэр нь юу юм? Мөнжгөнөө. Чи байна штэ. Агаадаа тэнгэрээс бууж ирсэн сахиусан тэнгэрийн амттан аваад өгөөч. Ягаав дээ нөгөө Японы. Үгүй тэр нь юу юм? Та галзуурсан юм уу? Тэнгэрээс юу буусан юм? Оо, тэнэг. Тэнэг маашин. Сахиусан тэнгэрийн логотой амттан гэж хэлээд байгаа юм биш үү хүн? Энэ харж гин үү? Моринага. Бичиг үсэг мэдэхгүй үү? Наа нүд чи юу хард юм бэ? Моринага гэж байгаа үстэй. Ганц юм аваад өгч чадахгүй байд чи. Чаг үштэй чи. Тэнэг маашин. Зөндөө хэлээд тах чинь. Сахиусан тэнгэрийн логотой сахиусан тэнгэрийн амттан гэж хэлээд тах чинь. Өөрөө зүгээр Маринагагийн хэлээч. Сахиусан тэнгэр мэнгэр гэдэг юм. Сахиусан тэнгэртэй байгаа үстэй чи. Би наадах чи яаж мэдх юм? Юу гэсэн сахиусан тэнгэр хараад мэддэггүй маашин. Моринага гэдэг юм байгаа үстэй тэнэгэ. Зүгээр Маринагагийн хэлж болдгоо юм уу? Үгүй болохгүй, энэ чинь сахиусан тэнгэрийн амттан. Ойлгосон уу чи? Ахыгаа өгөн орж ил ши.